Dear Mr. President, dear Mr. Chairman, dear fellow parliamentarians, and dear friends. It is a great honor for me to open the OSCE Parliamentary Assembly's autumn meeting here in Ulaanbaatar, Mongolia. We are very delighted to gather here at the birthday of great Genghis Khan. For many of us, myself included, this is a first visit to Mongolia. Many in the West don't know that the Mongolia of today is a free, democratic, and modern country that we all can learn from. The Mongolians themselves are celebrating these developments this very year, so 2015 is a landmark anniversary here, for it marks 25 years since the end of communism and founding the Mongolian parliament, the Great Hural. The bloodless and swift transition to a free, more just a way of life for Mongolian people, was truly remarkable. We, the members of the OSCE Parliamentary Assembly, congratulate you on this very special advisory. For such a new democracy, and a democracy that is located between China and Russia, Mongolia has impressively demonstrated its ability to lead on the international stage. Mongolia is hosting our annual meeting just only 3 years since joining the OSCE. Doing so, it is a sign of the Great Ural's dedication to support and uphold parliamentary dialogue, as well as to promote the OSCE standards and commitments. We sincerely applaud and appreciate your efforts. However, I'm sad to repeat that I have said at all of our recent meetings. The values of this organization are under acute threat today. We have held many debates about the crisis in and around Ukraine. I think we all understand that dialogue cannot undo the fact that the core principles of the Helsinki Final Act have been violated during the crisis. It also cannot undo the violations that have occurred in the context of frozen conflicts in the OSCE area. But as parliamentarians and as members of this assembly, we also believe in that dialogue can do. We have facilitated some of the only direct contact between Ukrainian and Russian parliamentarians since the crisis began, and we aim to do more of that. On that note, I'm pleased to see that the Russian delegation is present and on board again. I hope all of us are willing to be open and honest about the fact on the ground in eastern Ukraine, as well in illegally annexed Crimea. Our dialogue must also be in support of the Minsk agreements, which are the only viable solution to the crisis. I welcome the fact that the ceasefire in eastern Ukraine has largely held in the past several weeks. I look forward to the day when local elections can be held throughout all of Ukraine. And I look forward to the restoration of the Ukraine's territorial integrity. There is another crisis now raging in the OSCE area, and it is also one
that urgently requires constructive dialogue. That is the migrant and refugee crisis in Europe as well. Countries like Italy, Greece, Turkey, Malta, Hungary cannot handle the influx on their own. The countries of the Balkans also need our support. Let me especially applaud Germany and its leadership on this issue. Europe can and simply must do better to respond and do so with solidarity and compassion. Building walls is not the answer, but fair burden sharing is. Many other topics are on our agenda here in Mongolia today and tomorrow and day after tomorrow. The threat of terrorism affects states all across the OSCE area. The threat of ISIS and Al-Qaeda unite us all. Environmental issues, such as desertification, water scarcity, lack of food security, are only expected to worsen with global warming. Tomorrow, we will focus on democratic development and human dimension. We simply cannot tolerate when journalists are jailed on the politically motivated charges, or when civil society is silenced by the authorities. On the same note, we also need to uphold free and fair elections observed and verified by the relevant OSCE structures. As parliaments, it is absolutely our obligations to push our governments and populations to take ambitious progress in all of these issues. I'm delighted that today we are hosting the panel with the heads of the OSCE offices in Kazakhstan, Kyrgyzstan, Tajikistan, Turkmenistan, and Uzbekistan. These offices help to fulfill OSCE commitments. Instead of abrupt closures, the existing ones should be expanded and serious thought should be given to opening new ones. I also welcome and thank our esteemed guests from the United Nations and the Shanghai Cooperation Organization who will be making presentations. And to our host, the Mongolian delegation to the OSCE Parliamentary Assembly and the State Great Hurul, I again want to say thank you very much by Yerla. I wish us all success over the next several days. Thank you. And now we are very honored to hear welcoming remarks by His Excellency Mr. Engpold Tsangkhahu, the Chairman of the State Great Hurul of Mongolia. Mr. Engpold and his team in the Parliament have done a remarkable job in hosting this meeting and bringing us all together here in Mongolia. The Parliament of Mongolia reserves our very warm thanks and congratulations for organizing such an exciting meeting for us. Chairman Engpold, I invite you to take the floor. Хурал даргалагч, Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны парламентын ассамблеийн ерөнхийлөгч ноён Илка Канерва таныг зарлахаас өмнө гараад ирсэн байна. Эрхэмсэг ноён Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж, эрхэм хүндэт парламентын төлөөлөгчдөө, Монгол улсын их хурал засгийн газрын гишүүдээ, хатагтай ноёдоо.
Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамблеийн намрын хуралд оролцож байгаа зочид төлөөлөгчид та бүхэн чин сэтгэлийн мэндчилгээ улсын их хурлынхаа нэрийн өмнөөс дэвшүүлье. Монгол улс яг 3 жилийн өмнө буюу 3 жилийн өмнө 1975 оны Хельсинкийн төгсгөлийн баримт бичгийн үндсэн зарчим тулгуурлан байгуулагдсан Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага жинхэнэ гишүүнээр илссэн. За энэхүү чухал байгууллагад гишүүнээр илснээр Монгол улс олон тулгуурт гадаад бодлого бэхжүүлэх, түүний дотор аюулгүй байдлын асуудлаар гишүүн орнуудтай хамтран ажиллах, мэдээлэл туршлах, харилцан солилцох, яриа хэлэлцэн тогтмол оролцох бодит нөхцөл үүссэн. Өнөөдөр Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага дэлхийд дахинд болон бус нутгийн аюулгүй байдлыг сахин хамгаалахад онцгой чухал үүрэг бүхий байгууллага болон бэхжиж байна. Дэлхийн 57 орныг игнэндээ нэгтгэсэн инх тайвныг эрхэмлэгч, хамгаалагч энэхүү байгууллагын бүтцэд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны үйл ажиллагаанд гишүүн орнуудын парламентын оролцоог дэмжих зорилгоор 1990 онд парламентын ассамблег байгуулжээ. Монгол улсын их хурал 2012 онд энэхүү нэр хүндтэй парламентын ассамблеийн 57 дахь буюу отхон гишүүнээр гишүүн болсон. 2014 оны 10 дугаар сард Женев хотноос зохиогдсон 13 дугаар намрын хурлаар өнөөдрийн хурлыг Монгол улсад хийх шийдвэр гарсан нь манай улсын нэр хүнд олон улсад өсөж, бус нутгийн болон олон улсын аюулгүй байдлыг сахихад Монгол улс ихээхэн хүч чармайлт гарган ажиллаж, бодиттой хувь нэмэр оруулж байгаагийн илрэл гэж үзэж байна. Энэхүү хурлыг энэ бус нутагт эх орондоо анх удаа зохион байгуулж байгаадаа бид баяртай байгаа. Мөн 2016 онд Монгол улс АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтыг Улаанбаатар хотод зохион байгуулах гэж байгааг дуулгахад таатай байна. 2016 он бол АСЕМ байгуулагдсны 20 жилийн ой тохиож байгаа ийм хурал нь болох юм аа. Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны парламентын ассамблеийн бус нутгийн болон олон улсын тулгымдсан асуудлыг шийдвэрлэхэд гишүүн орнуудын парламентын гишүүдийн оролцоог нэмэгдүүлэх, ээдрээтэй асуудлыг нээлттэй хэлэлцэж, зөвшөлтсөж ажилладаг. Өнөөдөр манай дэлхийн олон газар бус нутгуудад ээдрээтэй, хүндрэлтэй асуудлууд цөөнгүй байна. Энэ нь олон улсын байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, улам нэгт хамтран ажиллах, гаргасан шийдвэр зөвлөмжийг биелүүлэх шаардлагыг зүй ёсоор тавьж байна. Улаанбаатар хотноос зохион байгуулагдаж байгаа энэ удаагийн хурлаар Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны бус нутаг болон олон улсын түвшинд дэх аюулгүй байдлын сорилт бэрхшээлүүдийг хэлэлцэх гэдэг бус нутгийн хамтын ажиллагааг бэхжүүлэхэд парламентын гүйцэтгэх гэдэг сэдвийн хүрээнд бус нутгийн аюулгүй байдал, терроризм, хүний намиатай тэмцэх, бус нутагт тулгараад байгаа эдийн засгийн сорилт бэрхшээлүүд, хүнсний аюулгүй байдал, гамшигын эрсдлийг бууруулах, мөн хүний эрх, хэвлэл мэдээллийн эрхчлөө, шашин шүтэх болон хүүсийн эрхчлөө зэрэг олон чухал асуудлыг бид хамтдаа энэ 2 өдөр хэлцгээр цуглаад байна. Өөрсдөө орны ард түмнээ сонгогдсон парламентын гишүүд та бүхэн энэхүү дэвшүүлсэн зорилт хэлцгээр төлөвлөсөн асуудлуудыг олон талаас нь нухацтай хэлэлцээд зөвшөлтсөд хүрнэ гэдэгт би итгэж байна. Эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө, Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны намрын хурал Монгол улсад анхны арчилсан сонгуул явагдаж, байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн ойг монголчууд бид өргөнөөр тэмдэглэж байгаа энэ цаг үедээ давхцаж байна. Монгол улс түүхийн асар богино хугацаанд иргэдийнхаа сонгогдох эрхийг баталгаажуулж, сонгуулийн арчлалын олон жилийн туршлагатай улс орнуудаа энэ зэрэгцээ алхаж, өнөөдөр Монгол улсад парламентын арчил баттай тогтож чадсан гэдгийг хэлэхэд таатай байна. Энэхүү амжилтанд хүрэхэд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага, түүний гишүүн олон орны парламент,
түүний гишүүдийн сэтгэлийн бодит дэмжлэг байсан гэдгийг онцлон тэмдэглэж байна. Хуралд 47 улсаас 300 гаруй төлөөлөгч, олон улсын 13 байгууллагаас 19 төлөөлөгчд оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд дахин талархал илэрхийлээд манай сайхан оронд тавтай зочлохыг урьж байна. Хурлын ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал тавьж сонссонд баярлалаа. Thank you, Mr. Speaker. And now we are also very, very honored to hear greetings from the President of Mongolia, His Excellency Mr. Elgebjörn Chankia. The floor is yours. Thank you, Mr. Chairman. Very welcome to Mongolia. Please feel like it's your home. Relax. You look great. Okay, now in Mongolian. Эрхэм хүндэт хурлын дарга Илка Канерва, эрхэм хүндэт төлөөлөгчид, эрхэмсэг хатагтай ноёдоо. Одоогоос 40 жилийн өмнө Хельсинки хотноо Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагад хүндэс суурийг тавьж байсныг бид сайн мэднэ. Мөн одоогоос 25 жилийн өмнө Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамблег үүсгэх тухай байгуулах тухай Парис хотноо ярилцж байсан. Тэгвэл яг 25 жилийн өмнө Монгол улсад мөн анх удаа ардчилсан олон намын оролцоотой сонгуул 1990 оны 7 сард болсон. Тэгээд яг өнөөдөр энэ сард буюу Монгол улс 1990 оны 9 сард анхны байнгын ажиллагаатай парламентаа байгуулж ирсэн юм аа. Түүнээс хойш монголчууд нээлттэй ардчилсан бодлогыг тууштай хэрэгжүүлж ирсэн. Мөн нөгөөтэйгүр бас бид нар сайн мэднэ. Дэлхийн 2 дугаар дайнд дууссаны дараа 30 жил Европт үйл ихтгэлцэл, зөрчил тэмцэл, ширүүн үргэлжилсэн. Үүнийг эцэс болгоход энэ бүхнийг яриа хэлцээний замаар шийдвэрлэхэд 1975 онд бий болсон Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага шийдвэрлэх үүрэг гүйцэтгсэн. Энэ байгууллагын гайхамшигтай тууштай үйл ажиллагааны үр дүнд улмаар хүйтэн дайн дэлхийн нийтэд эцэс болсныг бас энд хэлэх ёстой гэж ингэж бодож байна. Монголчууд бид дэлхийн ертөнцийг дайн байлдаангүй байгаасаа гэж хүсдэг. Аливаа маргаантай асуудлыг яриа хэлцээний замаар шийдэж байгаасаа гэж ингэж хүсдэг юм аа. Үүнд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамбле чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэгт итгэдгээ хэлье. Эрхэм хүндэт хурлын дарга Европ төв хөгжил дэвшил нээлттэй инх тайванч байдлаараа бусад твэд бусдад үлгэр дуурай үзүүлж ирсэн. Гэхдээ одоо шуудхан хэлье, Украины нөхцөл байдал Европыг эргээд үл ойлголцол улмаар гүнзгий зөрчил рүү түлхэж магадгүй байгаад бүгдээрээ санаа зовж байгаа. Украины асуудлыг зөрчил тэмцлийн аргаар шийдвэрлэх боломжгүй нь харагдаж байна. Тэр тусмаа хориг тавих, яриа хэлцлээс татгалзах замаар шийдвэрлэх аргагүй гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр Монгол улс юуны төрөнд Украинд талууд гал зогсоож Минскийн энгийн төлөвлөгөөг тууштай хэрэгжүүлэх замаар асуудлыг шийдэх ёстой гэж үзэж байгааг энд бас хэлье. Мөн ойрхот орнод Хойд Африкт гарч буй галтай асуудлууд Үүмэн самуун энэ цаг үеийн хүнд сорилт болсоор байна. Үүний шууд үр дагавар болох дөрвөстийн асуудал дамжирч байгааг бид бүгдээрээ мэднэ. Мөн хүн төрөлхтний оршин тогтноход аюул занал учирч болцсохгүй зарим сорилтууд бий болж байна. Тийм учраас дэлхийн нийт тулгамдж байгаа иймэрхүү асуудлуудыг арай өөр өнцгөөс, шинэ өнцгөөс харахыг өнөөдөр шаардаж байгаа. Хэдий ийм боловч хоёр сайн мэдээ байгааг энд хэлье гэж бодож байна. Нэг, тулгамдсан ямар ч хүн сорилтыг шийдэх боломж хүн төрөлхтний гарт байсаар байна. Бидэнд сургамж байна, шинжлэх ухааны технологийн гайхамшигт ололтууд байна. Мөн шинэ эрен үед өсөн боожиж гарч ирж байгаа тек савийн нээлттэй бүтээлч шинэ үе байна.
Хоёрт нь Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага байна. Зарим сорилт нэг твийн хүрээнээс хальж гарч байна. Энэ твд аюулгүй байдал хамтын ажиллагааны шинэ нээлттэй механизм бүрдүүлэхийг шаардаж байна. Үүнд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага нийтлэг яриа хэлэлцээний талбар, төв дамжсан хамтын ажиллагааны шилдэг загвар, хүнд асуудалд шийдэл олоход энэ байгууллага манлайлагч нь байж чадна гэдэгт итгэж байгаа. Тэгэхээр ийм хоёр сайн мэдээ байгаа учраас олон асуудлыг цаашаа шийдэж болох байхаа гэдэгт итгэлтэй байгаагаа энд хэлье. Эрхэм хүндэт хатагтай ноёдоо. Монгол улс сүүлийн 25 жилийн хугацаанд инхийг эрхэмлсэн нээлттэй олон тулгуурт гадаад бодлого хэрэгжүүлж ирсэн. Мөн хүний эрх эрхчлөөт байдал, хуулийн засаглал, ардчилсан тогтолцоог бэхжүүлэх талаар багагүй амжилт олсон. Гэхдээ бид их хүнд замаар явж байгаа, хүндрэл бэрхшээлтэй тулгарч байгаа гэдгийг энд хэлэх нь зөв байх. Манай орон улс орондын аливаа асуудлыг яриа хэлэлцээний замаар бие биеийн дотоод хэрэгтүүлээ оролцож, хүч хэрэглэхгүй шийдвэрлэж болно гэсэн бодлогыг тууштай баримталдаг. Эдгээр нь Монгол улс байнга төвийг сахисан инхийг эрхэмлэгч нээлттэй орн байх боломж нөхцөлийг бүрдүүлж байгаа юм аа. Энэ даваа гарагт манай засгийн газраас улс орныхоо байнга төвийг сахих статусын тухай шийдвэр гаргасан байгаа. Олон нийтийн дундч өргөн яриа хэлэлцүүлэг үргэлжилж байна. Монгол улс өнгөрсөн 25 жилд явуулж ирсэн бодлого үйл ажиллагааныхоо ололт амжилтыг баттгаж, цаашдаач нээлттэй олон тулгуурт төвийг сахисан идэвхтэй инх тайванч бодлогоо тууштай үргэлжлүүлэхээ дэлхийн хамтын нийгэмлэг улс орнуудад дахин уламжилж байгаа нь энэ юм аа. Үүнтэй давхцсан Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамблеийн намрын хурал манай улсын нийслэлд болж байгаа нь туйлын бэлэгдэлтэй бас ач холбогдолтой юм аа гэдгийг энд хэлье. Аливаа орны хууль тогтоогчд бол тухайн их ард түмнээ төлөөлсөн бага ард түмэн тэр өндөр нэр хүндтэй төлөөллийг бид эх орондоо хүлээж авч байгаадаа туйлын баяртай байна. Монгол улсын инх тайванч төвийг сахисан идэвхтэй гадаад бодлогыг ойлгон хүлээн авч өргөн дэмжлэг үзүүлэхийг би та бүхнээс хүсэж байна. Бидэнтэй энэ чиглэлд манай хөрш болон найрсаг харилцаатай бүх улс орнууд, олон улсын байгууллагууд цаашдаа идэвхтэй хамтран ажиллана гэдэгт итгэж байгаагаа энд илэрхийлье. Монгол улс инхийн төлөө санал санаачлах, нээлттэй байдал, идэвхтэй байр сууриа улам бэхжүүлж, урдын адил та бүхэнтэй бүтээлчээр хамтран ажиллах болно. Инхийн төлөө яриа хэлэлцээнд манай үүд хаалга үргэлж нээлттэй байх болно. Хөгжил дэвшлийн төлөө хамтын ажиллагааг бид үргэлж тавтаа морил гэж хэлэх болно. Туулж ирсэн, туулж байгаа бодлого сургамжаа бусдтай хуваалцахад бид үргэлж баяртай байх болно. Ингээд хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхааран сонссон та бүхэнд их баярлалаа. Thank you very much indeed, Mr. President, to you and to the entire country for your warm welcome to Mongolia. Thank you. And now, dear friends, very short technical break to walk the high guests out, and then we will have the coffee break later on, and I would like to ask Mrs. Mutonen to come and to share the first session, but now just 2 minutes break just in here, and we will postpone our coffee break a little bit later. Thank you.